Биднийг хайрлаж халамжилдаг, яаж тусалмаар байна, юу чадхаар байна бүгдийг хийж өгдөг. Хэн нэг нь өвдчихлөө гэхэд бид яг л нэг гэр бүл шиг дэмжиж тусалдаг юм. Нэгийн зовлон нийтэх болсон гэхүү дээ. Дэм буудлаар хонголдог гэр бүлүүдтэй ажилласаар өдгөө 3 жилийн үрийг үзэж байгаа тэрээр ашиглагдхаа байсан хуучин эмнэлгийн байрыг худалдан авч орон гэргүй хүмүүс зориулан тогтжуулснаар мөрөөдөлтөд хүрэхээр төлөвлөж байгаа гинэ. Эмнэлэг хаагдсны дараахан би зам дагуу машинаараа явж байсан юм. Тэгээд эмнэлгийн байрыг худалдан авч орон байраа алдсан гэр бүлүүдэд бэлэглэх санаа төрсөн юм л да. Олон гэр бүл орхоронгүй дэм буудлаар хэсүүчилж байна шүү дээ. Илүү олон хүн туслагууднаас Вильям цуглаан 45,000 м² талбайтай бас нэгэн хуучин эмнэлгийн байрыг худалдан авчээ. Балгас болсон хуучин байрыг нийтдээ 66 өрөө таслахаа бүхий төв болгон барих засварын ажлыг үргэлжлүүлж байгаамаа. Ингэснээр амжиргааны төвшин доогуур үр хайлуудад өөрийн гэсэн байртай болтол нь суулгах боломжтой болох юм а. Вилли бидэнд засварын ажлаа танилцуулсан юм. Энд хуучин эмнэлгийн зоогийн газар байрлаж байсан юм билээ. Бид ч гэсэн үнийг хоолны өрөө болгох бол. Энд суугчид үнгүй хооллохоос гадна түрээсний төлбөр төлөхгүй юм а. Харин ажил эрхэлдэг байх, санхүү, мөнгө хуваарлах тухай хичээл хамрагдахыг шаарддаг гинэ. Ингэснээр хадгалж хэмэлсэн мөнгөөрөө өөрсдийн гэсэн байр худалдан авах боломжийг өгч байгаамаа. Манай хөтөлбөрөөс гарч байгаа гэр бүл өөрсдийн гэсэн мөнгө хуримтлалтай болно гэд бодоод үзэлтэй. Бид зүгээр нэг тэтгэмж өгөөгүй. Бид тэднийг хорогдох байраар хангаж байгаа юм. Тийм ч болохоор мөрөөдөлдөн хүрэх ривер төв гэж нэрлэсэн юм. Энд хүмүүс олон сайн сайхан зан чанарт суралцаад өөрсдийн гэсэн мөнгө хуримтлалтай болсны эцэст эндээс явах юм аа. Виллийн төслийг ганцаараа хэрэгжүүлээгүйгийг онцолж байсан юм а. Тэрээр олон хүний тусламж дэмжлэгтэйгээр төслийн ажлаа хийж байгаа гинэ. Их эзэн. Би яаж бүхлэгтэн эмнэлгийг тавилгаар дүүргэх юм бэ гэж гуйж байтал 3 өдрийн дараа миний утас дуугарч энэ бүх тавилгыг хандивлахаар болсон юм. Энэ тавилгууд ирээдүйн эздэд хүлээгээд байж байгаа нь. Манай цуглаан зохион байгуулсан боловч Канзас, Рэйтаун зэрэг орон нутгийн олон цуглаан дэмжиж хөм нэмрээн оруулсан юм. Пастор Вилли улс орныхоо бусад ахлагч удирдагч нарыг ч энэ зүгт анхаарлаа хандуулахыг уриалсан юм а. Учир нь орон гэргүй болсон айлрах хаа сайгүй байгаа гэдгийг хэлж байсан юм. Манай улсад танай цуглааны эргэн тойронд хаа сайгүй хэдэн арван дэм буудал багширч байна. Тэдгээр дэм буудал тус бүртээ нэг өдрөөс нөгөө өдрийг өнгөрөөн арга цаан амь зүүж байгаа ор хоронгүй гэр бүл заавал байгаа гэдгийг би та бүхэнд батлан хэлэх байна. Засгийн газар тэр хүмүүсийг орон гэргүй гэж тодорхойлсон юм. Тэд цөхөрч тэндээс явахын төс болдог. Тэднийг цуглаанд явуулах нь гол зорилго биш юм. Харин тэднийг хайрлаж зөв зүйлийг хийх нь бидний зорилго юм. Явж тэднийг тижээ, тэднийг хувцал, зөв зүйлийг хий. Исая 58 дээр яг ингэж хэлсэн байдаг юм. Charlene Israel, CBN News, Kansas City, Missouri. Лайв мэдээллийн хөтөлбөр гадаад мэдээгээр үргэлжилж байна. Еврейчүүд Христэд итгэгч нарын хамтын ажиллагааны хүрээнд Израилийн төв хэсэгт нэгэн төрлийн залуучуудын сургалтын төв нэгдсэн байна. За уг сургалтын төв нь өнөөгийн залуусыг ирээдүйн удирдагч нар болгон төлөвшүүлэх үүднээс Библи судлалын хичээлийг биеийн тамирын дасгалтай хослуулан заадаг гэнэ. Энд залуус цагаа зугаатай өнгөрөөхийн зэрэгцээ зорилгоо ухамсарлаж байгаа гинэ. Энд ирээд олон зүйл сурч байна. Айцаа ялах үед урд мэддэггүй байсан олон зүйлийг мэдэж авдаг юм байна. Би урдныхаасаа илүү сайжирсан гэж бодож байгаа. Энэ төв Израиль залуучуудыг удирдагч болгон төлөвшүүлэхийг зорддог. Библийн эртний түүхийн өв уламжлалтай Израиль улсын төв зэгт ийм нэгэн шин сургалтын төв байгуулагдаж байгаад Рон их баяртай байгаа маань. Израиль улсад урд өмнө ийм төв байгаагүй. Бидний зорилгод хамаг хүчээр оршиж байна. Амьдралын олон хүрээг хамруулна. Зүгээр л олсоор авирч өндөр газар гарах мэтэр цагаа зугаатай өнгөрүүлж байгаа юм шиг харагдаж байгаа байх л да. Үгүй ээ. Үүнээс илүү их ажил хийж байна. Охид хөвгүүдийг хэрхэн хөгжүүлэх вэ гэсэн бүхэл бүтэн онол ойлголт явагдаж байна. Хэрхэн яаж удирдахч болгон төлөвшүүлэх вэ? Хэрхэн нийгэм хамт олныг хөгжүүлэх вэ? Яаж улс орноо хөгжүүлэх вэ гэвэл хамгийн жижиг зүйлээс эхлэх хэрэгтэй. Сургалтын хөтөлбөрт биеийн хүчний дасгал сургуулилт, багаар хамтрах төсөл, удирдлагын зарчмын талаарх Библи судлал зэрэг хичээлүүд багтдаг гинэ. Хамгийн анх Израиль оюутан сурагч нар Америк нэгдсэн улсын Христэгэлд амралтын газар төсөлснөөр ийм төв байгуулах санаа төрсөн байна. Амралтаас буцаж ирсэн хүүхдүүд зан чанарын хувьд нэлээд өөрчлөгдсөн байсан. Нэг ээж надад 16 жил хүүхдтэй зааж сургах гэж зүтгээд дийлээгүй зүйлийг та 2-7 хоногт хийчихсэн байна гэж хүртэл хэлж байсан шүү. Гадаа хөгжилтэй байдлаар явагддаг болохоос биш. Нэг ёсны хичээл сургууль юм шүү дээ. Хедер Джонсон нөхрийн хамт Америк нэгдсэн улсад оюутан сурагчдын амралтын газар ажилладаг гинэ. Жохом тэд Израилийн залуучуудад зориулсан сургалтын төв байгуулах санааг Ронд өгсөн юм байна. Бидний тавьсан саналыг тэр нааштай хүлээн авч манай амралтын газар зочилж ирсэн юм. Ирсэн даруйда Израиль улстай ч мөн ийм төв байгуулах хараа мөрөөдлийг олж авсан гэсэн. Уг сургалтын хөтөлбөрийг Израилийн боловсролын яам албан ёсоор баталсан бөгөөд Библийн зарчимд тулгуурснараа онцлог гинэ. Израилийн түүхэн дэх нийгэм улс төрийн байдал хүнд уюудад
Авраам, Мөшех, Эстер бүсгүй зэрэг баатруу түрэн гарч ирж мөрөө үлдээсэн байдаг. Тэгвэл тэд ертөнцийн эзэнтэй яаж харилцдаг байсан юм бол гэдгийг сонирхох хэрэгтэй. Израильчууд хойч үеэ Йошуаг үлгэрлэн дуурайлгаж төлөвшүүлэхийг зорж байгаа гинэ. Сэтгэлээс нь ирчгүүч ундарсан, эр зоригтой, ертөнцийн эзэнд итгэлтэй, өөртөө их юм болохыг сайн ойлгодог. Дэлхийн ертөнц, улс үндэстнийхээ талаар зөв ойлголттой шинэ үеийг төлөвшүүлэхийг зорж байна. Израиль удирдах залуусын сургалтын төв байгуулагдаад удаагүй. Өдгөө хүртэл хэдэн сарын настай билээ. Одоогийн байдлаар хэдэн зуун сурагчтай болсон ч ирээдүйд хэдэн 10 мянган оюутан сурагч төгсөх зорилт хараатай ажиллаж байгаа гинэ. Уг төслийг хэрэгжүүлэхийн тулд еврейчүүд Христэд итгэгч нар хоорондоо нэгт хамтран ажилласан гинэ. Бид Америкийн Христэд итгэгчтэй харилцаа холбоо тогтоож хамтарч ажиллаж чадаагүй бол энэ төвөн байгуулж чадахгүй байх байсан юм. Уг төвийнхэн өсвөр үеийн залуучуудад сайнаар нөлөөлж байна. Хэрвээ өсвөр залуу үеийг өсгөж хөгжүүлье гэж бодож байвал үлдсэн амьдралынхаа туршид санаж хадгалж явах ямар нэгэн үн цэнтэй зүйл сэтгэлд нь үлдээх хэрэгтэй. Chris Mitchell, CBN News, Ariel. Бидэнтэй хамтаагаад баярлалаа. Дараагийн мэдээг хүргэе. Жил бүр Израилийн судлаачид Библийн цаг үеийг гэрчлэх олон тооны археологийн олдвор олж илрүүлдэг билээ. За эдгээр эртний дүүлгийн олдвруудыг хадгалдаг музей дахин олонний өмнө үе таалгаа нээсэн байна. Иерусалим хотод байдаг Израилийн музей хамгийн анх 1965 онд үдэ нээжсэн билээ. За 3 жилийн турш их засвар хийсний нийтэс археологийн олдвор, эртний эдүүлгийн зүйлс, дүрслэх урлаг зэрэг дахин давтагдчихгүй баялаг урын сангаа дахин олонний өмнө дэлгэсэн байна. Манай улс дэлхийн уулзуур төвцөг болж явсан үе бий. Ялангуяа эрт дээр үед тийм байсан байгаа юм. Сүүлд барууны ертөнц хүч төрөн орж ирсэн ч Иерусалим дэлхийн ертөнцийн төвцөгт суусан хэвээр байна. Тийм ч учраас манай музей бүхлийг багтаасан олон талтай гэж би боддог. Джеймс Снейдер бол израильчуудын өв төвийг хадгалдаг дэлхийн хамгийн том идэвхтэй үйл ажиллагаатай музей захирлалээ. Манай музей одоогоос сая хагас жилийн өмнөх өн эртний археологийн олдвороос эхлээд орчин үеийн дүрслэх урлагийн бүтээлүүд хүртэл хадгалагдсан. Нийт 500 мянга гаруй үзмэр бүхий олон талын баялаг өв сантай. Миний ард хуучин гэрээнд гардаг Ахав хааны орд цайзын төв хаалга байна. За энд тавигдсан олон мянган үзмөр Библийн цаг үеийг орчин үе рүү авчирдаг юм. Манай археологийн олдврууд дэлхийн хаанаас ч олохооргүй олон зүйлийг танд өгүүлж чадна. Уг олдвруудаа ашиглан тухайн цаг үед амьдарч байсан Израиль үндэстнүүдийн түүхийг олж мэдлэх тусалдаг гинэ. За тухайлбал хэрхэн амьдарч, хэнд итгэж, бүр яаж нас орсон тухай хүртэл өгүүлдэг байна. Бид Библийн түүхийг онцлон харуулахыг чармаадаг. Цорын ганц ертөнцийн эзэнд итгэх итгэл, Иерусалимийн гол сүмийн эхний болон хоёр дахь үе, Христ итгэлээс тасарсан бусад Юудэ, Лалын шашны үүсэл гарлын талаар та олон зүйлийг сонирхож болно. Давид хааны засаг барьж байх үеийг харуулсан хамгийн эртний археологийн олдвор нь манай эртний өмнөх 9-р зууны үеийн бичээс үлээ. Манай эртний өмнөх 7-оос 8-р зууны үеийн бунхан 2 цаг хэсэгт салж нэг нэгнээсээ 50 км-ийн зайтай аслагдсан байжээ. Энэ нь тухайн үеийн цорын ганц ертөнцийн эзэнд итгэх итгэл, бөө мөргөлийн шүтэн хоёрын хооронд үүсэж байсан тэмцэл тулааны илтгэл болж байгаамаа. Булшлагдсан бунхнуудаас бид тухайн үеийн аж амьдралын талаар олон зүйлийг мэдэж авсан. Археологчид нэг булшин дотроос 2 мөнгөн сахиус олсон гинэ. Тэр хоёрт хоёуланд нь тооллого номын ишлэл бичигдсэн байсан нь манай эртний өмнөх 600 он буюу археологийн судалгаагаар олдсон Библийн хамгийн эртний ишлэл хэмээн тэмдэглэгдэжээ. Энэ нь сүнслэг тэнгисээс олдсон хуйлмал номнуудаас даруй 400 гаруй жилээр ахмад гэсэн үг юм а. Түүнчлэн Гецсеман цэцэрлэг хавцаа олдсон загалмайтны үеийн асар том хааны зургийг хамгийн анх удаа олонний өмнө дэлгэж байгаа гинэ. Археологийн судалгаа хэдүүлгийн зүйлсд би үнэхээр дуртай. Түүхийн хуудаснаа тэмдэглэгдсэн олон үйл явдлуудын гэрч баримтанд болсон эдгээр олдврууд болсон явдлыг нүдээр харж чадахгүй бидэнд олон ус дэлгэж харуулдаг. Миссисипи голын 2 эргийг холбосон Бест гүүр цагта өдөрт 140 мянга гаруй машин явж өнгөрдөг Миннесота мужийн хамгийн өндөр ачаалттай гүүрний тоонд ордог байсан. За гэтэл 3 жилийн өмнө оройн эд ачааллын үеэр нурж 13 хүн амиа алдаж 140 гаруй хүн гэмтсэн. Тэр өдөр гүүрэн дээр явж байсан Мишель Майклийн машин дөнгөж давангууд гүүр нурж унжээ. Тэрээр энэ үед ертөнцийн эзэнтэй хамт байсан хэмээн гэрчлэн ярьсан байна. Тэр өдөр 2007 оны 8 дугаар сарын 1 байсан юм л да. Би ажлаасаа баг зэрэг орой гарсан. Тэгээд Бест гүүрэн дээгүүр давхиж явлаа. Тэр өдөр бусдын лайдал ердийн нэг өдөр байсан. Гэтэл гинэтхэн хөнгөнөхдөө сонсогдсон. Тэгээд гүүр ганхаж эхэлсэн. Тэр үед манай Миннесота мужид газар хөдлөд байна уу да. Нэрээ юу гэж бодогдож байлаа. Гэтэл байдал бишдэж эхэлсэн.
Миний өмнө байсан хатуу ашлахтай замд ан цав гарч нурах төхөөд ирлээ. Одоо бодоод байхад миний араас эхлээд гүүр аль хэдийн нурж эхэлсэн байсан юм билээ. Би яах ч аргаа олохгүй байтал гүүрнээс гулсаж доошоо унсан юм. Унаж явахад надад одоо би унаад усанд унах байхдаа усанд унчхаа дараа нь би яах вэ? Нэрээ би усанд унахгүй байх юм байна. Ус дэндүү доор байгаа шүү дээ. За ингээд бүх зүйл дууслаа даа гэж бодогдож байсан. Тэр бүх айдас, дуу шуугаан, эмх замбраагүй байдал донд би ертөнцийн эзэн минь надад туслаач. Намайг эндээс гаргаач гэж гуйж байсан. Гэтэл ертөнцийн эзний оршихуйг би мэдэрсэн. Тэр надтай хамт байгааг би ойлгоод амар тайван болсон. Тэр үед хин нэгэн чихэнд минь Мишель хөл доор чинь хааз байна. Хаазаа дар гэх шиг болсон. Үнэн дээр үнэхээр тийм байсан юм. Машин маань хөдөлсөөр байсан. Түүний хүчинд гүүрний өнцөг дээр тогтож байгаагаа би анзаарсан. Би байдаг хурдаараа дээшээ мацаж эхэлсэн. Тэр үед би өөртөө би чаднаа гэж хэлж байснаа сайн санаж байна. Эцэст нь би гүүрний хавтанг давж газар дээр гарсан юм. Би машиныхаа толонд ард үлдсэн гүүрийг харсаар хин нэгэн миний араас гарч ирэхийг хүлээсээр байсан. Залвилдээ гараад ирээчтэй. Дахиад ганц ч хүн болов гараад ирээч гэж бодогдож байсан. Гэтэл миний араас хинч гарч ирч чадаагүй юм. Би гүүрний нуранган дундаас гарч ирж чадсан хамгийн сүүлчийн хүн байсан юм байлээ. Гүүр нурсны дараа амьд гарснаа мэдрэгнийг бодлын ганцаардмар санагдаж байсан. Тэр үед эргэн тойрон хинч байхгүй зөвхөн ертөнцийн эзэн бид хоёр л байсан. Орон ажил ихтэй цагаар Миннесота мужийн төвийн гүүр нурсны улмаас нийт 13 хүн амиа алдсан юм а. Гүүрний нуранганд даруулж цогөөсны улмаас ойролцоогоор 145 хүн хүнд хөнгөн гэмтэл авсан. Аврах багийнхан зав хөлөглөн хохирогчдын амь насыг аврахын төлөө ажиллаж байсан. Осол болсны дараа харамсалтайгаар амиа алдсан хохирогчдыг санан дурсаж хотын иргэд төв талбайд сугалран эмгэнэл илэрхийлж байсан. Тэнд Мишель хохирогчдын ар гэрийнхэнд хандан хувийн загтал бичснээ гардуулсан байна. Есүсийг мэдхгүй хүмүүс түүний үннийг олж ухаараасай. Түүний бэлгэлдэг амар тайван надтай хамт хуваалцаасай гэж хүссэн юм. Би өөрийнхөө хүчинд найдаж байснаа ойлгосон. Харин бусад хүмүүс юунд найдаж амьдардаг вэ? Тэдний итгэл найдвар амар тайван хаанаас ирдэг вэ? 5 сарын дараа холбогдох байгууллагын ослын дүгнэлтээ гаргасан байна. Анхлан байгуулагдахдаа зураг схемд алдаа гарсан учраас гүүр нурсан гэж дүгнсэн байна. 40 жилийн настай уг гүүр зориулагдсан ачааллаа дийлэх чадваргүй байсан байна. Та яаж энэ бүгдийг давсан юм бэ? Ийм нөхцөлд орохдоо хүмүүс хин нэгнийг буруутгах хандлагатай байдаг шүү дээ. Тэрнээс олж инглээ, энээс олж ийм зүйл болчихсон гэх мэтчлэн чамаас олж би хайртай хүнээ алдсан гэдэл харин танд ямар санагдаж байв? Ослын дүгнэлтийг сонсоод миний сэтгэл амарсан. Гүүрийг барьсан барилгачдын хинэнч нурж унаасаа гэж хүсээгүй нь тодорхой шүү дээ. Би тэгж л бодсон. Мэдээж энэ алдаанаасаа бид цаашид суралцаж улам илүү сайжрах ёстой. Гэхдээ ослын талаар бодох тоолонд хинт санаатаагаар гүүрийг нураах зорилготой бариагүй гэж санагдсан. 2008 оны 9-р сарын 8-ны өдөр Бест гүүрийг дахин шинээр босгон барьсан юм а. Та өөрөөсөө би яагаад ганцаараа амьд гарсан юм болоо гэж асууж байсан уу? Мэдээж ихэндээ хүн бүрл ингэж боддог шүү дээ. Гэхдээ өөрөөсөө яагаад гэж асуусаар гацж болохгүй. Тэгвэл өөрийгөө буруутгах болно. Өөрийгөө буруутгадаг хүн ертөнцийн эзний хүслийг биелүүлж чадахгүй. Таны цаг болоогүй байсан гэдэг дүгнэлт хийгээд бүгдийг мартах хэрэгтэй. ертөнцийн эзэнд даатгаад урагшаа алхах хэрэгтэй юм а. Сургалт зөвлөгөөнд хамрагдсны хүчинд түүний ертөнцийн эзэнд итгэл өсөж улам бүр хүчтэй болсон гинэ. Үхэлд маш ойрхон дөхөж үдсэн тэрээр амьдралын үнцнийг ухаарах болсон байна. Есүс Христэд итгэл найдвараа өгөхгүйгээр ертөнцийн эзний амар тайванг та олж чадахгүй. Цаг нь болохоор бид бүгд л энэ дэлхийг орхих болно. Тэр цагт та дэлхийг орхиход бэлэн болсноо мэдэх учир сэтгэл зовнохгүй амар тайван байж чаднаа. Хөтөлбөрийн турш бидний анхаарал үзсэн үзэгч та бүхэнд баярлалаа. Хэрвээ та бүхэн Light News мэдээллийн хөтөлбөрт гэрэл хийгээтэй мэдээлэл өгөхийг хүсэх юм бол хөтөлбөрийн даавар гарч байгаа имэйл хаяг болон утсанд хандаарай. Баяртай үзэгчтэй.